Яа, айгүй. Багшиндаа очих гээд юм авч байна. За, манай хоёр гөрөшк. Би тэд багшиндаа очих гээд ийм юмнууд авсан бай. За, сэтгэл юм бай. Аа, бичлэг юм уу? За, их гоё байна оо гэж. За, влог явж байгаа. Төргийн сайхан шинэлж байна уу? I love you саранхэё. Йоо, нэг машин дотор ард урдаа сууж видео Санаад байна. Санаад хажуу тахад санаад байдаг. Хачин янзын хорвоо юм. Аа, бараг болор цом. Хөөе, хүмүүс авах нь уу? Тоож авах байна. Энэ манай live хоёроод хүн байна. Хоёроод хүн нэг машинд сууж байна. Сайхан шинэлсэн үү? Хэши. Сайн уу, сайн шин шин. Сайн хүмүүс хаа газраас ирж байна. Миний жангум найз. Энэ хэн live вэ? Live биш биш. Битгий үзэхэр. За. Ингээ хөөрөг мөрөг дамжуулцгаая. Тэгээд бичлэг хийхдээ. За. За, хүмүүс сайхан Бичлэгэнд авах. За, алгасчих намайг. За, алгасчлаа. Сайхан аварч гинэ үү? Дараа нь бөөнзч. Кино зүрх. Санаа саранд орж. Багш сөрөн шинэлээ. За, хүрээд За яа энэ гутгаад хийсээ дуусаагүй байх шиг байна. Зүгээрээ. За. Гэтэл би 60 гаруй явцсан чинь та нарын үед очсон байхад би та нар шиг байгаагүй байхгүй. Бас оолж бас та нар шиг байсан бол би чинь цэмэж явж юм байна. Тэр нэгтэй юм шүү. Тэр нэгтэй юм шүү. Тэр нэгтэй. Дандаа мөөгийн ээлжин дээр хүмүүс очиод байдаг. Над дээр ирдэггүй гээд. Тэр нь яг тэгж таашаад байгаа байхгүй тий. Тохирооно. Мөөгийн маань чадсан юм уу? Уг нь бол одоо миний асуудал цор дуудаас болчих юм шиг. Тэгэхээр тэр сая очсон тэр настай. Тэгэл Чи бол дууч. Өөрөөсөө том ийм олон шавь нартай болно гэж хүн давшилдаггүй. Нөгөө мөр жоохон хүүхдүүдтэй жоохноор нь л хардаг. Та нар яг жоохнороо байна. Царай зүстэй нэг байгаа төрх ярьж байгаа яриа та хэд нь хөөрхөн байна. Ингээд багш та нарт та нар миний тав дахь төгсөлттэй хагас дутуугүй төгсөлттэй. Тав дахь төгсөлт багш нь 34 жил багшлахдаа бас их олон шавьтай болсон юм байна. Энийг сая одоо мэдлээ. Жил жилийн цагаан сараар мэдэрлээ орж ирдэг. Давтлагын юм хүүхдүүд хүртэл ороод ирдэг ингээд багш гоё. Багш багшдаа багаан багш бүр гоё. Яагаад гэвэл хэцүү тарсан ч л ажил байж байдаг. Ийм учраас та нарт юм л битгий гол ажлыг хий. Тэгээ амьдралыг сайхан цэцэглүүл, өөрсдөө сайхан өөдрөг гэгээлэг байгаад чинь багш их баярлж байна. Тэгээд одоо бид нар чинь өндөр настай улсууд хүүхдүүдийг харахаар бол ямар сайн дээр гүйж авах вэ? Одоо би гүйх нас мөн үгүй юу тэгээд баярлалаа та нарт. Ингээд жилээс жил олуулаад орж ирж байгаа миний хамт олон миний хүүхдүүд одоо ёстой та яг намайг эрт та нарыг авч яхад нас чадсан байсан байх. Одоо би та нараас залуу байсан гэдгээс бодохгүй байна. Та нар өстэй үнэн гоё байна. Ямар гоё бие зүүв яасан гоё сайхан гээл байна. Та нартай эрүүл энхийг хүсье, юу санасан есөн цагаан усанд сэтгэлчлэн бүтжээгээ миний хүүхдүүд. За. Хүсье, эрүүл энхийг хүсье. Тэр соёл. За, ангийнхаа бичлэгийг үзэж байна. А, кино театрт бичлэг үзэж байгаа шиг харагдсан. Хараа аим бүгд шиг. Томото. Отгоогийн найзынх нь ирсэн. Хоол мол аягүй гоё гоё. Аймар гоё. Аймар гоё. Тийм. Энэ өөр гардаг хоол юм уу дотроос нь? Өөрсдөө. Армаа чийцтэй. Мм. Яг Үүтэй биш тий. Аймар гоё шүү дээ. Бичлэг бол гэхдээ бүр яг кино шиг болсон хэвээр. Энэ хоёр ямар хөөрхөн юм бэ хэм бэ энэ хоёр. Ямар ч хөөрхий. Тэр хамгийн баруун гар талын залуу ямар хөөрхөн юм бэ? Тэр энэ хүүхдээ. Манай ангийн охидууд нэр үнэхээр хөөрхөн шүү. Тийм байгаа. Цэнгэр байлээ хөө тий. Манай дотоод ангийн охидууд та нар. За гизээ татаараа 1 2 3 ий. За болсон болсон. Өө мэдэхгүй татаад байдаг. Бүр ингээ ухаан алдах гэж шүү дээ. Анх морин жилдээ одоо хайртай багш дээрээ ирж бас амар минь эндийг мэдэж одоо золгоод ангийнх нь хүүхдүүд ирлээ. Тэгээд үнэхээр сайхан байна. Багш маань ердөөсөө л яг л одоо залуухаараа гэрэлтсэн сайхан инээмсэглэл тодруулсан үр хүүхдүүдээ үргэлж хайрладаг энэ зан чанарт нь хүүхдүүд нь хайртай шүү. Тэгээд багш дээрээ ирсэндээ бас үнэхээр сайхан байна. Ер нь бол яг урд жилүүдэд бол би бас нэг амжихгүй хөдөө орон нутагт их олон жил ажиллалаа. Тэгээд энэ жил бүр 100 мойл маань багшид бид нар очиж золгодог, чи заавал очиж шүү гэдэг. Өө энэ жил одоо найз нь заавал очно гэж тийм. Тэгээ ингээ хүүхдүүд нь зориод л энэ жил бас нэлээд олуулаа өнөр өтгөн болоод дараа дараагийн сар шинүүдээр илүү олон өнөр өтгөнөрөө багш дээрээ ирж золгоно хүүхдүүд нь. Тэгээд багшдаа эрүүл энх одоо аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд найзууддаа ч гэсэн энэ аль морин жилд одоо дэлгэрийн амгалан төрлөөрөө түгшин амгалан юу санасан 9 цагаан хослон сэтгэлшин бүтгэн өлзийт ерөөлийг өөдөөд нь өргөн зөвшилцье. Сар шинийн мэндийг дэвшүүлье. Тэгээд ирэх одоо морин жилдээ эрүүл энх одоо хүссэн болгон биелэх болтугай. Элэг бүтэн байх болтугай. Тэгээд бүгдэнд нь аз жаргал тэгээд эд баялагтай байх болтугай. Хураа хураа гэдэг. За тэгээд та бүхэндээ зориулаад 4 цагийн тал гэж. Ваа. Гоё гоё. Зориулъя. Янагийн сайхан хагарц шиг яргуй нүүдэлэн мишээсэн ханшин ярэлсан хаврын тал минь нэлхэрнэ уртын сайхан дуу шиг ухаан санаа саруулгаж цөмээр туньярдсан зуны тал минь унятна. Одоо мөнгөөр баян байг гэж өрөөе тэгээд. Аа за. Бэлэгдэж бэлдсэн юм аа. Манай бэлдсэн юм аа. Бэлдэж өгсөн шүү. За. За. Манай найз чи банкны захирал. Найзууд дандаа явдаг юм. Тийм. Худалдаа хөгжлийн шүү дээ. Худалдаа хөгжлийн замын захирал аа. Та нар энийг мэдэхгүй юм би уянгаа шүү дээ. Би энэ хэдийг ирдэг болохоор бүр яг мэддэг ашгүй миний хүүхдүүд бас нэмэгдээд ороод ирнэ гэж чинь. Уян заяа юм да. Яг сүнс. За одоо намайг за Болроо чи бэлгээ аваарай. Болроо миний охин бэлгээ аваарай. Ямар гоё юм бэ багш тий. Ийм нөгөө та болгоноос юм 1000 Аа ямар гоё. Тийм хоёр доллар өөр ховор байдаг шүү. Нэг доллар аягүй байдаг шүү дээ. Хоёр доллар ховор байдаг. Үржиж өсөж ард нь үдэж байгаа тий энэ сайхан буян заяа юм бэ. Тэгээд тэрний ард хүүхдүүдийн араас та нар их бөөн бөөнөр байх багш талархаж байна. Яагаад гэвэл энэ чинь олуулаа л болоод байна гэдэг чинь бид нар бас нэлээд л гэсэн үг тийм ээ. Эв нэгдэл хүний сайхан сэтгэл, хувь заяа хүнд оногдсон одоо энэ сайхан бурхнаас заяас энэ хүний сэтгэлийг Монгол ёс заншил гаргадаг юм байна да. Тий энэ одоо цагаан сар гэдэг чинь одоо манай манайд болж байгаа энэ үйл явдал нь ингээ бөөгнүүлээд ирүүлээд байна гэдэг чинь цагаас цагт өдрөөс өдөрт бид нар чинь одоо улам л нягт нямбай одоо хамтарч нийтэж нэгнийхээ жаргал зовлон хуваалцсан ийм сайхан үе одоо яг энэ тохиолддог юм байна. Тэгээд та нарт баярлалаа. Гэр бүл чинь үр хүүхдүүд чинь хамгийн сайн сайхан бүхийг хүсэн ерөөл. Тэгээ багш нь бас олон жил та золно гэж бодож байна. Оо тэгэл Баярлалаа.